Монгол улсын соёлын гавьяа цэцгэлтэн зохиолч Яруу найрагч Чинагийн галсан. Онжин асгалаа. Хонхон зүсрэлээ. Өмнөх уулын хөрөн асхийг ханз яран үер буутал орлоо. Яасан бэрх бороовэ. Өвөлжин харлаа. Хаврын бодлоо. Өрцнийхөн хармахыг өмөрч урагттал саналаа. Яасан бэрх сэтгэлвэ. Зүнжин гантлаа. Намаржин хүйтэрлээ. Зургаан сар амс хийх зайгүй зудаллаа. Яасан бэрх тэнгэрвэ. Зун өдр уйллаа. Зун шүн хайллаа. Зун иргэн хөх сарыг хоёр харагттал усан нүдэллээ. Яасан бэрх гомдолвэ. Өдөржин нүдлээ. Шүнжин балбалаа. Өврийн шугуйн борх цайг уул давуулан цацаж шуурлаа. Яасан бэрх салхивэ. Өсж хүлээлээ. Өтөлж хүлээлээ. Өвдөг дохойгоон нийлтэл өвгөрч хүлээлээ. Яасан бэрх заяавэ. Мэнгэсэн 194 оны 4-р сарын 27.